Урлын дарга эрхэм гүшүүдээ. Үйлдвэрлэл технологийн паркийн хэрэгцүүлэн байдлын тухай нэгдсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн бусад хуулийн төслүүдийн анхны хилцүүлгийг Улсын их хурлын 2022 оны 6 дугаар сарын 30-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хилцэн шийдвэрлэж эцсийн хилцүүлэгт бэлтгүүлэхээр үйлдвэрлэлийн бодлогын байнгын хороонд шилжүүлсэн. Тус байнгын хороо 2022 оны 7 дугаар сарын 4-ний өдрийн хуралдаанаараа Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 42-ийн 1-ийн 1 дэх заалтын дагуу нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан саналыг хуулийн төсөлд нэмтсүүлээ. Тухайлбал хуулийн төслийн 11.2, 12.1, 12.2 дахь хэсгийн аж ахуйн үйл ажиллагааны тусгай зөвшөөрлийн тухай хууль гэснийг зөвшөөрлийн тухай хууль болгон өөрчилж, ичлэлийн дугаарыг өөрчилсөн. Төсөлд заасан засгийн газар, төрийн захиргааны төв байгуулга, аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, аймаг нийслэлийн засаг даргын бүрэн эрх, паркийн удирдлага, нэгжийн эрх үүрэгт орсон өөрчлөлтийг нэмтсүүлээ. Мөн хамт өргөн мэдүүлсэн төслүүдэд өөрчлөлтийг холбогдох төслүүдэд нэмт тусгасан болно. Түүнчлэн зүйл хэсэг заалт хасагдаж, өөрчлөлтөнтэй холбогдуулан төслийн ишлэл дугаарыг өөрчилж, төслийн агуулга зарчмыг алдтуулахгүйгээр хууль зүйн техникийн болон найруулгын шинжтэй зарим засваруудыг хийсэн. Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дигийн тухай хуулийн 42-ийн 2-ийн 3 дахь заалтыг үндэслэн зарчмын зөрүүтэй 2 саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3/2-оос доошгүй нэмсэн болно. Нэгдсэн хуралдааны анхны хилцүүлгээр олонхын дэмжлэг авсан зарчмын зөрүүтэй саналуудыг төсөлд нэмт тусгасан эцсийн хувилбарын төсөл болон байнгын хорооны хуралдаанаар дэмжигдсэн зарчмын зөрүүтэй саналын томьёолыг та бүхэнд хүргүүлсэн болно. Улсын хурлын эрхэм гүшүүдээ үйлдвэр технологийн паркийн хэрэгцүүлэн байдлын тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн эцсийн хилцүүлэгт бэлтгэсэн талаарх үйлдвэрлэлийн бодлогын байнгын хороонд танилцуулгыг хилцэн шийдвэрлэж хуулийн төслүүдийг баталж хүргэе. Анхаарал тавьсанд баярлалаа.